Өдрийн тахиа толгой сайхны хөдөлмөрийн хэмжээс мэдчилж байна. Манай байгалийн уламжлалт хөтлөлт ажлын танилцуулах бичлэг хэлж байна. Эхний удаагийн бичлэгээр Токио хотын ото дүүрэгт байдалтай татваргүй баран адилгүүрийн худалдааны зөвлөх нийтдээ 1-3 хүнийг авна гэсэн байна. Ажлын цагийн хувьд 9-18 цагийн хооронд сарын цалин байна. 21,000 эхлээд өсөх нь бонус байхгүй. Ажилчдын байртай 7 өнөртөө 2 өдөр амардаг илүү цаг гих магадлалтай. Нөхөн өдний төвшөндөө өдөр бүтмийн харилцан яриа гэсэн байна. Энэ ажлын маань ярьслаг гэсэн сарын 26 буюу магаш бүр гарагт байгаа. Тэгэхээр та бүдгийн бүр гаргийн 12 цагийн ажлын өдөрлөхдөө орч байна. Ажлын нөөцөнд баярлалаа. Өнөртөсөн.